дахин гадрын ангил мэдээ таамаглалтай дахин бид нар одоо онгон мосон нөх чинь энэ үйлдэл тийм ээ дуу чим энэ чинь дэлхийн ховор ховор амжилт байгаа энийг үргээд дайчихвал дайчих болохгүй шээ таа чигээр аялагч аялын гайд өмсөд маш зөв явцгаа ингээд ойлоо ташилтад явах юм уу тийм амжилт зүрхэд ингээд асуух шээ тийм ээ энэ тийм маш таа байхгүй тийм ээ тийм нэг үстэй жоо Тэгэхээр амрахсан гэдэг амрахтай тийм ээ. Өөр чиглүүлэгч нь амрахгүй зогсохгүй байвал явж байх хэрэгтэй.